Дулааг хийчихсэн үү? Сүүтэй цайтай цуйвангаа кармалаарай гэсэн чинь нэр. За, ингээд л энэ зуны анхны дугуйн аяллаа эхлүүлж байна. Чех улсад амьдардаг монгол хүмүүс бид өмнө нь аялж байсан. Энэ удаа ч бас сонирхолтой болж таарлаа. Гэрээс гараад найзтайгаа цуг вагонд суулаа. Очоод дэлгүүр орж аялалдаа хэрэгтэй зүйлээ бэлдээд бусадтайгаа уулзаанд бороонд норж эмчсэн. Гэхдээ цуваа авсан байсан л даа. Энэ бичлэгээр би аяллын эхлэл, замдаа юу тохиолдсныг хуваалцаж байна. Байгаль, бороо, хүмүүс бүгд нэг гоё уур амьсгал өгсөн. Цаашаа Адршбах руу явж байгаа хэсгийг part 2 дээр үргэлжлүүлнэ. Бичлэгтэй минь хамт байж лайк дараад subscribe хийгээрэй. Stanice Česká Třebová, pravidelný příjezd v 6 hodin 36 minut. Ladies and gentlemen, welcome on board the Intercity Train 5. Өнөө өглөө гэхдээ нэг зүйлийг олж мэдлээ. Нэг дугуйтай явах байж ич. Хоёр дугуйны суудал захиалсан байна. За, манай аяллын хамтрагч маань хажуу сууж байна. Касктай каска тавихын тулд юу дугуй суудал захиалсан. Тэгэхээр мөнгөтэй юм аа. Мөнгөтэй. Юу ах вэ, 60 крон гэсэн дээ. Дугуйн аяллынхаа 2 жилийн ойг тохиолдуулаад нэг лекц тавих гэж байгаа. Тэгээд одоо бэлтгэж байна. Тэгээд цаашаа үргэлжлүүлээд үзээрэй. Жоох. Пардубицын главный nádraží дээр. Vémolova obec. Zastávka na znamení. Замд нэгдлээ. Хүмүүсээ замаасаа авсаар байгаад ингэ явж. Бурхан дээр Тэр туяа ямар гоё хэрэгч. Бурхан дээрээс бууж ирэх юм шүү. За, тэдэнд нэг бол дахиад нэг хүн нэмсэн. Чи дулааг хийчихсэн үү? Гэж шүү. Ингэж ингэж юу яасан? Энэ бичиж Влог хийж байгаа шүү. Та нар тэгээ оролцоход бэлэн ёстой. Хүмүүс дугуйгаа ингэж цэвэрхэн унадсан байна хөө. Тэгсэн чинь миний дугуй энд. Гэхдээ бас яг сүүдэр талаас бол гоё л харагдчих. Янзын харагдчих даа. Миний сая бичлэгийг байгаа. Бид хоёр охидууд ч гэсэндээ ер нь бол махын мэдэх дуртай. Цайзтай борц юмнуудаас сонгож юм. Ер нь бол махгүй бол явахгүй л. Миний YouTube-ыг дараа нь үзэх хүмүүс маань та нар хэрвээ дугуй аялал явах байсан бол юу авах байсан бэ? Би бол дугуй аялал хийхдээ хүмүүсийг ер нь бол алкоголь хэрэглүүлдэггүй. Тэгээ юу Red Bull сонгож байна манай найз. Тийм ээ. Замд energy хэрэгтэй. Энэ уугаад арай амар юм уу? Тийм ээ, тийм. Нэгийг дахиад нэгийг. Тэр юу мэдэрлээ. Тэгээ хэмжээ нь бас арай ахиу юм чи гайгүй. Шоколад авах юм уу? За, эдгээр бол ингээ Tesco картаараа ингээл 40% энэ тэр гэх хямдардаг юм бэ. Ер нь юу их зүгээр чи Snickers их зүгээр шүү. Snickers-ийг дасгал хийж байхдаа бас иддэг шүү дээ ер нь. Нэг нэг Snickers авчих уу. Энд бол ингээд Персил гэдэг бог 449-тэй байна. Та нар 163 таа байгаа хаа. Монгол мөнгө. Үржүүлээд үзээрэй. Юмны үнэ энд ийм байна. За, тэгээд хоол авцсан. Тэгээд шууд спорт хувцас, бүх хувцсаа солиод гарна эндээс. Худлаа ирсэн шүү. Карт байгаа. Орчин үед худалдагч нар цөөрж автомат машин ихсэн шээ. Оо, наач юу вэ? Тооцоо төлбөрийн картаар хийх боломжтой гэнэ. Аа, төлбөрийн картаараа хийнэ. Энд яг бас хэлээ сонгож болно. Бид нар гэхдээ чех хэлэндээ аймар сайн учраас тэгээд сая тэр хүн цаад талын цэнхэр хувцастай хүн хаа гэсэн шүү. Одоо дахиад дөрвөн хүн. Би бас юм идчихсэн юм уу? Миний ачаагаас багтаж. Машин дээр хүмүүс их удаан ирэх юм аа. Миний ачаанд манай өрөөний За, манай дугуйн аялагчдын нэг кофегоор дайлсан охидуудаа. Хүлээгээд байсан гарч ирдэг вэ? За, та сайн байна уу? Энэ хүн одоо наснаа заагаад ингээд орж ирэх байгаа байх даа. Үгүй ээ, явж байсан. Энэ хэний дугуй вэ? Аа, энэ Додын дугуй аа. Энд чи машина хөдөлж тэгээд За, Санкахын дугуй аа. Санкахын чинь Марлин тэрэг хэд лээ? X Club шүү дээ. X Club. Гүрийгээд шүү. Аа. За, ийшээ яваад. За, энэ хэний дугуй вэ? Энэ хэний дугуй вэ? Буйнагийн дугуй юу? Нарийнхан дугуй гоё явна даа. Хөнгөн явна даа. Ашиггүй ашиггүй. Гоё явна даа. Хэний дугуй вэ? Шумана. Шимина. Миний дугуй. Цаад талд нь 27 юм уу? 20 27 27 ах хэвтэй. 27 хагастай юм. Цаад талх нь 29 юм тий. 29, цаад тал нь 29. Аа. За, дугуйтайгаа анх танилцсан мөчөө хуваалцаарай. Нэрээс чи да. Дугуйгаа дугуйгүй явж ирсэн энд нэг сайхан амьтан байна. Би та өглөө бүр каска дугуйны сандал дээр тавьж өлөгчөөд ирсэн гээд бод. Аюулгүй байдлыг цэвэр хангаж байна. Хангаж өгч байна. Маш мундаг байна. Та нэр дугуй мугуй сайн тоногтлоод яагаад? Би чи өөрөө тэр чигтээ Өөрийгөө л тамгаглаа. Аа, боён шиг нөгөө тракторын дугуй хийлээ. Нарния киноны зураг авалт болсон газар Чех улсдаа дугуй аялагчид бид хэд хөлцгөх гэж байна. За, очиход бол 20 км зарцуулагдана гэсэн. За, тэгээ замд ямаршуу байх нь вэ? Бороо орно гэсэн цуваа авцгаасан бүрэн бүтэн байдлуудаа бүгдээрээ хангаа явж байна. Туршилтанд ороод тэгсэн чинь хумстай болж таарсан. Болж байгаа юм шүү. Нисэл та. Аа. Нисэл та. Болсон уу? Болно. Бүх юмтайгаа явах юм аа чи. Би ч одоо тэгээд дугуйгаа хийж л мэднэ дээ. Тэгээ бусд юм мэдэхгүй. Тэрэ татуулцгаая. 1 2 3. За, дарчлаа. Өнцгнүүдээ цаашаа нүүрээ наашаа. Айгуу хурдан орж ирж шээ. Шүү. Борооны дунд энэ бас нэлээд үргэлжлэх шинжтэй шүү. Манай хэд тэндээс аа ирж байна. Гэрлээс ав. Бас хумс хумсаа будцаа. Тэ уулзалтанд ирэх гэж хумсаа будуулаагүй. Яа, бас дээш явах чанга шүү. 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 Хойд хой мод ёстой гоё харагдаж штэ. Бүр өмд өмд шалган ирсэн. Нохой хад тэр. Нохой хадаа. Аа, нөгөө цүнхтэй. Нохой Харж чадахгүй. хад тийм үү? Аа, тийм үү? Нохой хад гоё. Тийм үү? Эндээс татаад. Дугуйчидтайгаа уулзаад зүгээр хамаатан саднаас илүү хамаатнаас дутуугүй дугуйчид минь ээ. Аа. Хайрцнаас илүүгүй дүү нар минь ээ. Аа, яа, цаашаа үргэлжлүүлээ шүлэг уншаач. Юу яагаад байгаа юм бэ? Ах нь уугаагүй шүү. Нөгөө ариг чиг. Уудаг нь тэр улаан хувцастай улаан хувцастай. Өө, улаан хувцастай гэж байна. Тэгээд ямар За, ямар байна залуусаа? Янз юм байна. Янзын гэдгээс өөр үг байна уу? Байна. Надад бол байна. За. Надад бол байна. Янзынаас өөр ямар үг байна? Добрый. Добрыгоос өөр үг байна уу? За, ингээ 8 болгоо юу. Энийг жоохон ажиллаж. 8 7. 1 2 3 4 5 6 7 8. За, бид нар оо ёстой уучлаарай. Ямар сонин юм бэ? Яг хуурай явж байгаа. Суух байхгүй манайхан. Оо, саналтай байсан. За, бид нар одоо хоол идэж байна. Зам ёстой бороо ороод энэ нилээ удах шинжтэй. Кино, кино. Бүгд маш ярьсан. Өмнө нь гоё зураг. Кино, кино, кино. Хаашаа хаашаа ямар гоё зураг гарч байна. Янз юм байна. Ямар гоё гарч байна. Сүүтэй цайтай цовин цовинго кармалаарай гэсэн чинь нэр аваад ирсэн биш үү? Одоо бүгдээрээ кармалаа шүү, идэхгүй. Идэхгүй, замдаа идэнэ. Гой дууд надад шууд хай. Замдаа гаргаж. Замдаа гаргаж ирээ, карманаас идэнэ. Аа, Монгол амт. Минийх одоо усан дээр яг ямар амт болох вэ? За, манайхаа энийг ингээд Монгол зураг байсан чинь энд одоо цөөн болохоо. Хөл. Байктай явдсан би та нараа. Йой. Бүр өгсүүлээд идэх шүү бүр. Гэрийн хэсэг бүр янз ярагч. Нар гараад бороо нь ууршаад, бороо нь бараг буухаасаа өмнө ууршаад байгаа юм шүү. Йой. Хөгжилтэй хүмүүс шүү. Би ч гэсэн бүрэлзээгүй байхаа манай л гэлээ. Янзаарч шүү дээ. Хэн бэ? Я. Ганцаараа нааш явах гэсэн байхгүй тий бо. Нүдний доогуур хар юм дутаад чинь. Ус их үүдснийхүү. Үргэлжлэл тун удахгүй аяллынхаа сонин хачнаар дахин уулзацгаая. Таалагдсан бол subscribe хийж сэтгэгдэл үлдээгээрэй. Баярлалаа.